Танд яг одоо Unitel Group-ийн бүүе хөтөлбөрийн сонсдог үлгэрийн төвөр хүрч байна. Дэлхийн шилдэг үлгэр ямах охин. Үлгэрийн орноор үргэлжлүүлэн альмаар байвал subscribe. Эрт үрдийн цагт хүүхэдтэй болохыг маш их хүсдэг нэгэн эмэгтэй байдаг байжээ. Тэрээр удаан бодож хүлээсний эцэст шидэт дагнаас тусламж хүсгээр явж гин. Шидэт дагн бол хэнийг ч аз жаргалгүй байгааг харахыг хүсдэггүй нэгэн байжээ. Тиймээс бүсгүйд нэгэн шидэт үр өгөөд "Эннийг тариад юу болохыг хараарэ" гэж хэлжээ. Эмэгтэй шидэт дагны хэлснээр үрийг тарихад хормохон зур өнөө хүрнээс улаан шаргал өнгөтэй үзэгслэн цэцэг ургаж гин. Үнэхээр сайхан харагдаж байсан болохоор эмэгтэй цэцгийг тэсэлгүй үнслээ. Яг тэр мөчид гайхамшиг болж цэцгийн дилбээ нээгдэж дотроос нь маш үзэгслэнтэй жижигхэн охин гарч иржээ. Тэр охин эрхи хуруунаас томгүй хэмжээтэй байлаа. Эмэгтэй инээмсэглэн "Би чамайг ямах охин гэж нэрлэегээд" охинд сар найн дилбээ дэвсэж хушхаар ор хийж өгч гинэ. Энэ өдрөөс хойш ямах охин ээжийнхээ хамтаар аз жаргалтай амьдрах болов. Гэтэл нэгэн шөнө унтлахын өрөөний цонхоор үзшгүй муухай бах мэлхий орж ирээд охиныг унтаж байхад нь хулгайлан авч одчээ. Ямах охин сэрэнгүүтэл айц сандран чангаар хашгирлаа. "Нөхөртөөгөө танилц" гэж өнөөх бах мэлхий хэлээд өөрийн том ив хавгүй хүүрүүгээ зан хэллээ. "Би бах мэлхийдэг гэлхийг хүсэхгүй бэ. Намаг гэр рүү минь явуулаач" гэж ямах охин гуйлаа. Бах мэлхий охины гуйлтыг тоолгүй голын дунд ургасан навчин дээр орхиод хоолоо хайхаар явжээ. Охины чангаар ихэр татан уйлахыг сонссон загаснууд навчны мөчрийг хэмлэн таслахад мөчрөөсөө тасарсан навч голоор хөвж эхэллээ. Ямах охин гол уруудан хөвсөөр олонч тосхон олон ой талыг ардаа орхилоо. Гэтэл нэгэн бор том зүгий охиныг хараад шууд нисэн очиж шүүрэн авлаа. Тэгээд өөрийн найзууд дээрээ очоод "Намайг юу олсныг хараач" гэж гайхвалла. Харин бусад зүгийн охиныг хараад "Оо, тэр ямар царай муутай юм бэ? Тэрнийг биднээс холдуул" гэцгээхэд өнөөх зүгийн ямах охиныг тал руу шидэж орхижээ. Бяцхан охинд өндөр ургасан өвснүүд яг л ширэнгэн ойшигш санагдлаа. Охин навчаар өөртөө ор хийж цэцгсийн балыг сорж шүүдрийн усаар ундааллаа. Тэгээд тэндээ бүхэл зунжингаа байлаа. Хараацай шувууд дуулдан байнга дээгүр нь нисдэг учраас охин огт ганцаардахгүй байж гинэ. Гэтэл өвөл ирж хараацай шувууд алсын дулаан орныг зорин оджээ. Ямх охин маш их даарч үлсэж байлаа. Сасан дунд зогсон дагжин чичирч байгаа ямх охиныг харсан нэгэн сайхан сэтгэлтэй хулгав. "Чи надтай хамт манад байх уу?" гэж асуулаа. Талын хулганы гэр нь тох тухтай дулаахан боловч маш харанхуй байж гинэ. Ямх охин нарны гэрэл харахыг маш их хүсч байлаа. Тэрнийг үйдэхгүй тулд талын хулган өөрийн найз тарган сохор номинтойгоо танилцуулахаар авч явж гинэ. Гоёмсог хар хослол өмссөн сохор номингийн байшин нь хонгил ихтэй төдийгүй хулганы гэрээс ч харанхуй байсан болохоор ямх охин арайхийн юм харж байлаа. Гэтэл хонгилд нь хараацаа шувуу өгсөн хэвтэж байв. Тэрээр нүхрүү унсан байжээ. Сохор номин тэрнийг хараад "Хүйтнээс болж өгсөн хэрэг. Тэнийг шувуу өвлийг өнгөрөөхөр дулаан орон руугаа нисгэд яадаг байна" гэж хэллээ. Ямх охин гунигтайгаар хараацайн өдөд цээжин дээр хацраа наатал тэрний зунжингаа дуулдаг байсан сайхан дуун гинэд санагдаж дуулж эхэлвэ. Гэтэл ямар нэг зүйл түг түг хийх чимээ сонсогдов. Хараацай үхээгүй зүгээр л бээрсэн байжээ. Охин хараацайг дулаахан өвсөн хөнжлөөр хучиж удалгүй хараацай шувуу баг багаар гисч нүдэ нээжээ. Тэрнээс хойш ямх охин орой бүр хараацайд
хулганы агуулхаас ус баг зэрэг үр тарай авчирч өгдөг болж гэнэ. Хавар болоход хараацай бүрэн идгсэн байла. Тэгээд хонглоос гарах үедээ ямх охин руу хараад, надтай хамт яваач, нарны гэрлийг хамт та харъя гэж хэллээ. Гэтэл ямх охин хариуд нь, би чамаар л байна. Ихтэй хөөрхий хулганыг орхиж өгч чадахгүй нэ. Тэр надад маш нэрсэг хандсан болохоор намайг явчхаар гониглах байх гэж хэллээ. Ингээд хараацаа ганцаараа нисч, ямх охин харин араас нь гунигтайгаар ширтэн үлджээ. Бүхэл зуны турш тэр гадагш нарны гэрэлд гарахыг хүсч байв. Өнөөх хулган ч мөн ямх охиныг ямар ч хэмээгүй зожиг болсныг анзаарчээ. Тэгээд, битгий сэтгэлээр унаад бай. Чамд дуулах сайхан мэдээ бай. Сохор намын чамтай гэрлэхээр шийтсэн гэж хэллээ. Ямх охин, би тэрнтэй гэрлэхийг огтхонч хүсгүй байна гэж түгтчин хэллээ. Булган гайхаж, яагаад тэр их баян бас том байшинтай чи өөр юу хүсэв гэж асуухад охин, би үлцэн амьдралаа газар дор өнгөрөхийг хүсгүй байна. Би нарны гэрэл тэнгэрийг маш их санаж байна гэж санаа алдан хэлв. Булган хариуд нь уурлан, чи бусдын ачийг санах хэрэгтэй шүү. Чиний хорин маргааш болно гэж гинэ. Ямх охин хулганы гэрийн хаалга руу туссан нарны туяг сүүлийн удаа харахаар дөхөн очлоо. Гэтэл тэрний дээгүүр өнөө хараацаа шуу шунган нисч байв. Ямх охиныг харсан хараацаа, өвөл юу юугүй ирэх нь, би дулаан орон руугаа явж байна. Надтай хамт явах уу гэж асуухад охин баярлан, тэгье, намайг аваад яваач гэж хашгирлаа. Тэр хараацай нуруун дээр авирн гараад далайн дээгүр тэнгэрн үргэлж гүн хөх байдаг үзэгслэн цэцэг амтад жимс үнэрцэн дулаан орон руу нислээ. Тэд нисэн ниссээр цэцэгсийн дунд зассан хараацайн үүрэн дээр ирлээ. Хараацай охиныг том цагаан цэцгэн дээр болгов. Гэтэл гэнэт цэцгэн дотроос эрвээхэн далавчтай алтан титэм зүүсэн бяцхан залуу ир гарч ирлээ. Цэцэг бүр өөрийн гисэн дагинтай. Харин тэр алтан титэмт залуу хаан нь байлаа. Тэр их царайлаг юм аа гэж ямх охин хараацайд шивнэхэд, өнөөх залууч ямх охиныг өмнө нь харж байсан октоос хамгийн үзэгсэлнтэй юм гэж боджээ. Залуу ямх охинд хандан, надтай гэрлээч гэж гуйхад охин ичингүйрэн зөвшөөрч гинэ. Тэдний хорин болоход шид дагинс охинд хос далавч бэлгэлжээ. Ийхүү ямх охин нөхрийнхөө хамт цэцгнээс цэцэг рүү дүүлэн нисч амар сайхандаа жаргах болвоо. Хараацайч үүрэн дээгүрээ нисэн ямх охин зориулан уянгалаг дуунуудаа дуулсаар байж гинэ. Бяцхан үрсийнхээ төсөөллийн ертөнцийг хөгжүүлж Монгол ахуй сэтгэлгээний соёлыг түгээх зорилготой Unitel Group-ийн бүүвэ хөтөлбөрийн үлгэрийг хүлээн авч сонссонд баярлалаа.